Spray paint art гэж нэрлэгддэг. Энэ spray paint art нь шүмждэг будгаар тэгшгэн хавтан өөс эвгүй, хавтан, цаас, картон, металл, тэг шилмэл янз бүрийн материалыг зурж болдог. Зурхтаа энэ хот, тэгээд пирамид, янз бүрийн юмыг дүрсэлж болдог юм нэг урлагийн өвөрмөц хэлбэр байна. Энэ бол энэс илүү бас ингэж зурдаг хүнийг бас үзчихсэн болохоор яг их сэтгэл төрсөн. Тэнцсэн гоочлаа. Би Rocket Bait ерөөсөө санаа нийлэхгүй байна. Тэнцлээ. Нилийн динжгэлээ. Тэглээ. Нилээ алаан боллоо. Харин тэглээ. Шүүгчд хоёр хоёроор тэнцлээ. Үзэгчд дэмжлээ. Хөтлөгчд дэмжлээ. Тэглээ. Баярлалаа. Чиний багш их өвөрмөц юм аа. Сонин те итгээд нааш их зэрлэг харагдсан юм билээ угаасаа. Дайманд орох гэж байгаа юм шиг. Дайманд чиг ордтой юм аа гэж. Хувцалч бас их сонин санагдаж байна. Тийм шүү. Ямар утгыг илэрхийлж байна? Тайлбарлаач хувцаа. Өглөө хувцсгүй ирсэн чинь. Аха. Хамгаалагч хувцсыг авсан байхгүй би. Тийм үү. Бас их эрсдэлтэй зүйлээр. Энэ хэр удаан хичээлж байна та? Ойролцоогоор 4 сар болж байна. Аа. Эрүүл мэндэ жоохон хортой юу юу? Тийм, удаан будагтаа нуцалтаж битүү орчинд ингээд суул бас их толгой, тэгээд дотор мохой бас асуудалтай шүү.